Сайн бацгаана уу? Оч бай. За энэ удаагийн дугаараар та бүхэндээ зориулж Итали фокаччо хийж үзүүлэх болно. За өөрөөр хэлбэл одоо фокаччо гэдэг нь бол одоо талах за гэрийн нөхцөлд маш хурдан амархан хялбар хийж болох зүйл байгаа. За тэгэхээр бидний өнөөдрийн дугаарт бол за дээд гурил болон за ингээд цайны халбаг дорож давс эсвэл чихэр оливын тос орон за оливын тос бол ер нь одоо омега 3-ыг бол маш их агуулдаг. Зүйл. За тэгэхээр омега 3 бол та бидний эрүүл мэнд маш тустай зүр сутсны үйл ажиллагааг хэмжиж өгдөг бүдэрэг мэдэн штэ тий. За тэгээд далайн давс, за помидор, за розмарин одоо урамлаараа байна. Надад бас ингээд унтахаараа байна. За ингээд сармис гэх мэт одоо зүйлүүд орно. За тэгэхээр та бүхэн бүл гэрте одоо сонгин, олив ч юм уу тий. Эсвэл одоо гааны навч ч юм уу өөрийнхөө тус одоо хүссэн зүйлээ л ашиглаад хийчих болно. За ингээд бүгдээрээ фокаччого хийцгээе. За эхлээд бүгдээрээ за гурила хийгээд за үүнийхээ дараа оливын тос хийж өгнө. За оливын тосоо бэлдсэн байгаа. За жоохон хотгор үсгээд оливын тосоо хийчээ. За үүн дээрээ усаа хийж өгөөд. За усаа хийгээд за давс болон за эсэн чихэр хийж өгнө. За ингэж өгөх юм бол бидний гурил маань сайхан хөөж өгнө. За ингээд бүгд хөө цуурчээ. За ингээд бидний гурил маань зурм маань бэлэн боллоо. За одоо энэ дээр за жоох ингээд оливын тос хийж өгөөд за ингээд хийгээ өгчих юм бол за энэ дээр ингээд сайхан гурилаа жоох өнхрүүлчээ. Тэгээд бүгдээрээ за 30 минут за дулаахан газар амрааж өгнөө. За ингээд бидний гурил маань сайхан амарч өгсөн байна. Одоо бүгдээрээ гурилаа. За тарааж өгнө. Бөө ямар гоё юм бэ чи. Одоо ингээд сайхан гурилаа. Ингээд хив гаргаад өгчүн. Гэт. Зөвхөн гурилтаа ингээд сайхан хив гаргаад өгчүн. Ягаад тэгэхээр энэ маань ингээд шарах шүгэнд хөөгөөд ирнэ. Тэгээд бүр оолохгүй тул ингэ нөх гаргаад өгчдөг байгаа. За одоо харин үүний дараа сарымсаар бүгдээр энийг сайн туслаад түрхээд өгчүнэ. За үүнийхээ дараа бид нар бүгдээр энэ за розмарина ингэ сайхан цацаад за ишэд өгчвэ. За нөгөө далайн давсаа розмарин дээрээсээ ингэ За. За эцэст нь бүгдээрээ за помидоро сайхан жигд тарааж өгөөд тэгээ бүгдээрээ за 200 Цельсийд за 20 минут бүгдээрээ шарах шүгэнд за фокаччого болгож өгнө. Гэ чимэглэл маань дуусчлаа. Одоо бүгдээрээ фокаччого шарах шүгэндээ хийж өгье. За ингээд бидний өнөөдрийн фокаччо маань бэлэн болсон байна. Одоо бүгдээрээ амталж үзье. За ингээд фокаччогоо зүсчлээ. За энэ фокаччогоо энэ оливын тосон дээр за ингээд нэг юм баг зэрэг нь бальзамик за цуу гэж хийж өгөөд за баг зэрэгэл хийгээд өгчөө штэ. За ингээд үүндээ ингээд дүрж идэвэл тэр гайхалтай байдаг. Одоо бүгдээрээ амталж үзье. За ингээд энэ хөө фокаччо та бүхэн гэртээ туршиж үзэрэй хэмээн за очи миний зүгээс уриалж байна. За ингээд дараагийн дугаар уулзлаа. Түр баяртай.